Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд Цэлэн аймаг 20 сая ширхэг мод тарих амлалт авч 22.4 сая ширхэг мод тарьж бэлтгэл ажлын хүрээнд амлалтаа биелүүлсэн анхны аймаг болсон. 2021 онд 1464 гад ойжуулалт хийж 600 мянган ширхэг мод, 2022 онд 1473 гад ойжуулалт хийж 1 сая ширхэг мод, 2023 онд 1376.5 гад ойжуулалт хийж 9.4 сая ширхэг мод, 2024 онд 4381.6 гад ойжуулалт хийж 11.4 сая ширхэг мод тарилаа. 2021-ээс 2024 онуудад 8695.1 га талбайг ойжуулж 2024 онд 16.4 тэрбум төгрөгийн төсвийг ойн салбарын аж ахуй нэгжүүдэд төвлөрүүлсэн байна. Аймгийн хэмжээнд 2025 оны хаврын тооллогоор иргэн нөхөрлөл аж ахуй нэгж байгууллага 94 мод үржүүлэхийн газарт 39 сая ширхэг тарьцуулгац тоологдлоо. 2025 онд Монгол улсын хэмжээнд 16 сая ширхэг тарьц суулгацыг зах зээлд борлуулахаар зорилт тавин ажиллаж байна.